Өдрийн мэндийг хүргэе. Мэдлэгт дусал нэмэр болох үүднээс витамин, амин тэжээл, ашиг тусын талаар хүргэх гэж байна. Ингээд өнөөдөр танд QR коэнзим гэж юу вэ? За бидний мэддэгээр QR коэнзимийг зүрхний тэжээл гэдгээр нь мэддэг. Харин энэ бүтээгдэхүүн бол коэнзим QR гэх антиоксидант нэмэлт хүнс бөгөөд дараах үндсэн ашиг тус хэрэглэх зорилготой байдаг. Үүнд коэнзим QR хүний биед байгалиараа үүсдэг бодис бөгөөд эс бүрийн энерги үйлдвэрлэлд оролцдог хүчтэй антиоксидант юм. Бид нас ахих тусам QR коэнзимийн түвшин буурдаг бөгөөд энэ нь ядрах, арьсны хөгшрөлт, зүрх судасны асуудалд нөлөөлдөг. Гол үйлчлэл ба ач тус нь гэвэл QR коэнзим нь зүрх судасны эрүүл мэндийг дэмжин, цусны даралтыг бууруулахад тусалдаг, зүрхний булчингийн энерги ажиллагааг сайжруулна, энерги нэмэгдүүлнэ, эсийн дотор энерги үйлдвэрлэхэд оролцдог учир ядралт, сулдалт багасна. Спорт, идэвхтэй амьдралд хэрэгтэй эсийг үүсгэх антиоксидант хамгаалттай. Чөлөөт радикалаас эсийг хамгаалж хөгшрөлтийн процессыг удаашруулна, дархлааг дэмжинэ, арьсны эрүүл байдал, арьсны уян хатан чанарыг сайжруулж, үрчлэгийг багасгахад тусалдаг. Бас зүрхний тэжээл болдог юм байна. За QR коэнзимийг хэрэглэх заавар нь гэвэл өдөрт 1 капсул хоолны дараа ууна. Ус ихээр уух нь шимэгдлийг сайжруулна. Тогтмол 2-3 сар хэрэглэхэд илүү мэдэгдэх үйц үр дүн гардаг гэсэн байна. Ингээд танд QR коэнзимийг танилцууллаа. Баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.